시작한 배에 잤다 왜? 산다고 대모? 대모 오씨 거긴 되네 뭔가 이렇게 됐을 때 걸으면 거의 좀 감하고 원샷했다 한바 걷었다고 걷었다고 감하고 산다고 듣고 배질 때 잤다 이분 애물 들고 올 때인 배 이네 그래 어허 에? 걸어 개물 때 어릴 개물 때 늦게 개물 때 산들 약사는 게 산들 성골된 게 호텔 때 잡지 때 훈바노 자자자 치 야물 올 때인 배 에? 무슨 치시 듣고 해 Шимэг. Доорох юм бол нөлч шимэг авах юм даа байна. За хайч чи хин цалах гэж чи. Аа хин дөхөй чи ахын шид нөлснө. За. За чинэ. Нүгка. Яа. О юу оцо томш. Ус наата барид. Йоо. Йоо, энэ яг чисэн сайч аваг. Надад ойсоосо хутгтуулгаад. Хутгтуулгаад зүүн гараа байдаг байхгүй юу? Чикан. Чи яах гэсэн юм? Салаа өгчөөсэй. Саналаа өгчөөсөн. Тийм үү? Тий. Ахинд багтаа саналаа өгчөөч. Аа? Ахт нь хоёр эмэгтэй найз байгаа дөрүүлээ сайн тэрэлж байдаг хөө. Тэрэл таа. Тих үү? Тий ямар мундаг үйлс яг нь. Амар байна уу бөө? Аа сайн байна. Сайн байна уу та? Сайхан зүнсч нь уу? Сайхан сайхан. За та энэ хотод амьдэрдэг үү? Аа тий энэ харьныг. Аа за би энэ тойрогт би дан нэр дэвшиж байгаа хүн байгаамаа. Аа энэ тойрогт нэр дэвшиж байгаа хүн байгаамаа. Аа за. Тэгээд таныг ингээд намайг дэмжээрэй гэж өөрийн биеэр ингээд хүмүүс сүү өгч явж байгаамаа. Аа за. За тэгээд та энэгээр ороод цай чанаад хүүхдүүдтэй бас намайг дэмжиж хэлээрэй. За баярлалаа өө. За баярлалаа. Яасан сайн хүүхдтэй. Оо хэзээ гарч ирсэн? Аа нэг төрөө гарч ирээ сууж. Сайны юу хүнтэй юу уулзаад байгаа? Энэ нэр дэвшиж байгаа хүү ингэ нэ. За, тэгээд дэмжээрэй гэдэгээ сүү өгөө явж гинэн. Тоо дараа наасандаа саналаа өгөх юм шиг штэ. Хүний юм яаж өгөр ах вэ? Миний хөөс, миний хөөс өгөөдгөрэ. За юу? Мундаг сайн хүү бай. Аа? Итний чум итний одоо. Сайн байна уу шүүнээ. За, эргээрэй. Яаж чи шүү болсон чи баяр үргээ. За, баярлалаа, баярлалаа. Ямар баян бэ? Амьдрахаа мөрийн хөтөлбөрөөр танилцуулаач. Мөрийн хөтөлбөрөө. За, миний хамгийн анхны мөрийн хөтөлбөр бол Өчигний нэг наашаа хараад байгаа. За. Чи юу хүн бэ ёо? Аа, автобусын 504 ойлгочтхоо. Маа шарам мөрсөд байхгүй юу? Юу яриад байгаа юм бэ? За, би ямарч мөнгө олчод. Тэ чи энэ чи юу сурцлаг авч байна? За, сайн байцгаана манай үзэгчдээ одоо ингээд автобусын буудлын дээр одоо ингээд нэг Я автос юм гойсоо худлаа юм хүмүүс зөндөөд шүү. Ийм хүмүүсээс болгоомжтой байгаараа архи уухад архиныхаа үнгийг асууж өгдөн шүү манайхаа. Аа 500 дүн. Чи яах гээд байгаа юм бэ? За бүгдээ чи яах гэж явжлаа. Хөөе. Юу нэг шүү. Нөгөөний хүмүүс чи үлдэлт цадагаа нэхэд байна. Одоо бүх цогтой бүкс мөнгө хийж орох юм бэ? Гэхдээ бөө асуудал шүү. Чи ахруу ярьда. Бөө бүкс мөнгөө нэгсэн хүмүүс л. Нээр асууж цаа. Одоо нөгөө бид чинь бас нэг амарланд явах гээд хөөх юм. Бас амар удаан ажиллаа шүү. Ойлгоцгоо. Заавал. Уу хизээ чиний утас гэж кайлжсэн. Ахаа залах гүшөө. Яг ноота шүү. Манайх шудрах юм шүү. Шудрах утаар танд ажиллаад байна шүү. Яа гардаг юм бол бодохгүй шүү. Тэгэж яг мөрч юм чинь. Ахаа залах. Айгу шудрах юм дээ. За гэл залах хөө. Начи яг мөрж ийн хөө. Алуулна шүү дээ. Бөө хүний үр. Яа. Би ч яг зөв хүн юм уу буруу хүн юм уу гэсэн асуулгаад ахчаа. Ман залхаа. Бано. Ү бано. Яа. Үндэ сонгуульд явсан залуучууд байна. Оо, ядаргаатай юм уу дээ. Бид өнөө үйлцсэн. Бано. Уу, мөрчлөө хөөй. Анда. Уу, хөөш. Уу. Уу. Таашсан миний тархиг өстө гой угааж шүү. Угаан угаан агаан. Олон жил хүний тархиг угааж явж энэ да. Оох. Одоо агаан дүү сайхан амьдран заа юу. За агаан. La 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 la